За хай гайс. За тэгээд өнөөдөр болохоор нэг reaction бичлэг хийчтэй мө гэж бодож байна. Тэгээд ой. Try not to wow гэдэг байхгүй юу? Try. Тэ wow биш тэгээд энийхгүй болох ч дөө. За жоохон богинохон бичлэг байвал дээр байна. За тэгэл 8 минут бичлэг үзчих. За. За. За би ингээд энэвэр шууд бичлэг дуусна. Тэгээд ямар ч юм хэлэхгүйгээр шууд дуусах байгаа. За тэгээд эхэллээ. Яа, нуруу мурч та. Хонгоо асах. Е, оо энэч болох гэсэн нэр. За, за, за одоо эхэллээ. За. 29 be with them. Тэр нормал төвчин дээр байна. И хурд ирэх үедээ юм бэл. Рекламуудыг болиулах хэрэгтэй. За. Нё. Анхлт. И. И санийх юм болов. Аа, цагаак. Уу. Оо. Опин чинь нё ямар дуулна аа. Акробат гэдэг байна. Акробат л юу гэдэг лээ. 8 эрсдэлтэй ах. Here he goes. За энэ нөгөө нэг акробат гэдэг. Йоо. Йоо. Эхт. Оо, унла. Тэгэхээр сайн. Оо, би сайн нэслэ. Оо, бичлэг. За байж гарэ. Би та нарт урт бичлэг хийхэд бол дахиад жоох явуулчих. Энэ бичлэг дуустал явуулчих. Тэгээд би бас инээдээ төвчин л дээ. Тэгээд цай идэхдээ жоох сайн явуулчих. За. Жоох багт энгээр аяг тойлдөөс. Я. Юу тоосны тоос оруулагч дээр төвч юм. Уна уу яа? Ю. Ой, та. Ю. Хөө яа гэдэг вэ? Аа, дуутаг. Аст жинхэн голгож чинь та. Ю. Хуй. Он яг джамптер үсэрж байгаа юм шиг үсэрдэг шүү дээ. Ю. Окей. Тэ чон хард ш. Хард ш. Уу. Тэр сони юм би. Гэ нэг тал руу унах гэдэг чинь нөгөө тал руу хоо гой буучлаа. Ю. Голтц. Оо, хоёнд чинь гой юу? Ю, оноо. Yeah. Ой. Oh my god. Ян хорлоо ич.
төлөгчтэй сая төлөгцсөн үү? За сая төлөгцсөн баха. Тийм шүү дээ. Төлөгчлээ шүү дээ. Шавар дээр унахсан нь хорлонтойгаар яа. Юу? Нислээ. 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 Нарсан юм. Яг чинь бас итэр сайтлах дээр суулчихсан. Оо ей. Юу сэнэм. Унлаа. Юу? Юу? Яа. Тан истиш тэн дээр. Би нэг толж үзчихдээ нэг гачин болд юм биш. Бара толгой өрөөд юм. Амар алт. Оо юм жоох юм аа. Би өөрийг тоглоом талбай шиг өөдөө яваад байна шүү дээ. Гэ. Уул нь маар гоё. Ажлаа амарчилчихсан. Цаг идэхдээ зогсоол тэгээд юм байгаад байгаад байна. Гэ. Яа хоолг нь хов юу? Гэ. Сэний хөлөөр тулчлаас цай тэгэхээр хөл нь өвддөг баг. Сайн л. Пүү тэр нэг койн зууж байгаагаар өсөрцөө үе. Бүтэн. И и и и. Энд тэт ямар хүний мод ба. Унжах чинь ээ. Гоцорлоо гүгэч. Ее. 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 Я. Ан гоо. Ух. Америк чуд гэртээ сонин сонин хийх юм. Юу унаад байгаа бид тэр одоо юу? Яа өмнөөс нүүр өтчихсэн. Яа хав ярьцчихлаа яа. Тэр амар зогчихо. Юу. Нөгөө нэг шороо очиж явдаг юм дээр суугаад явчихсан. Хуй. Наа китүү мэдтэй. Юу гэдүүлээ бүр хийх чинь. Яа. Энэ юм ривгөх. Яа. Юу? Хоёр хөгшин нүсгөл жоохон махлаг хоёр залгав юу мэдгүй юу хуй хуй ууе тэр бүр гит гасараад ирэхэд нь юу гэж бодлоо шүү дээ айлаа шүү дээ ёо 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 өвчтэй юм бэ бум Ата дахиад нэг минус авчих. Яа! Ой! Ай! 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 Яа! Орхом. Тэд бэрцгээ. Гэтэсэ инээц нааж нү. Цөгчөөд. Өвтсөн л хатаа тэгт. Бум, бум. Атай нэг. Ю. Юм хүм зөгчөг байгаа. Их өөрхийг унчхав дээ. Нохос дээ. Нохош дээ. Юу энэ нэг арагийн баг дээр тэгэд нөгөө нэг удаан уул руу гардаг. Юу вэ? За ингээд бичлэг.
try not to let you. Ямар ч гэсэн инээж болохгүй гэж шилэнж. Тэгээд энэ челленж. Ямар ч гэсэн би инээчлээ. Гэтэ та хэдэд уртчлаг болох гээд. Ингээд төвчээд ингээд жоохон гүрээчлээ. Тэгээд одоо ч н хараатай та 11 минутын бичлэг оруулах юм шиг байна. За тэгээд за тэгээд дараачийн бичлэг бас юм челленж явах уу эсвэл юу геймплей явах уу гэдгийг сайн мэдэхгүй байна. Гэтэ ямар ч байсан энэний дараа юм уу эсвэл энэний өмнө нэг юу орж магадгүй геймплей. Тэгээд subscribe дараарай, like дараарай. Тэгээд энэ намайг эндэлсэн болохоор би subscribe хийгээд like дарчих. За энэний унтраач дүү бас амар олон юм ирээд. За тэгээд баяртай гайс. Bye.